хөтөлбөр үргэлжилж байна. 2025 оны эхний 11 сарын байдлаар 5.9%-аар эдийн засаг өсөж, инфляц 8.2%-тай гарлаа. Хэдийгээр нүүрсний үн буурсан хэдий ч зэсийн үнийн өсөлтийн дүнгээс шалтгаалan гадаад худалдаа ашигтай гарсан байна. Нүүрсний үн бол сая эхний 6 сарч бас нэг 50% ундлаа шүү дээ. Төсөөлж ирсэн шүү дээ. Одоо оны эхний 11 сарын байдлаар нэг 79 сая тонн төрж байна. Харамсалтай нь хэдийгээр бит хэмжээнд өнгөрсөн оны хэмжээнд төрж байгаа ч гэсэн нүүрсний үнийн бууралтаас шалтгаалаад оны эхний 11 сард 2.9 тэрбум доллараар нүүрсний экспортын орлого буурсан байна. Өсөлт байгаа мөртлөөсөө иргэдийн амжиргаа доройтчихсон. Тэр өөрөө үйл ажиллагаа маш цомхон болгож иж хувийн хвшлийн ажил хорон зайг бий болгоно. 2025 оны эхний 11 сарын байдлаар гадаад худалдааны мэдээллийг харвал тэнцэл 3.5 тэрбум Америк долларын ашигтай гарчээ. Монгол улс дэлхийн 162 улстай худалдаа хийж нийт бараа эргэлт 24 тэрбум Америк доллар байгаагийн 13.7 тэрбум Америк доллар нь экспортын түн юм. Нүүрсний үн унсантай холбоотойгоор нүүрсний орлого 3.1 тэрбум доллараар буурсан. Гэхдээ зэсийн хөдөр ба баяжмал 2.1 тэрбум Америк доллараар өссөн байна. Хэдийгээр уул уурхаагаас бусад салбарт эдийн засгийн төрөлжилт ажиглагдаагүй ч уул уурхайн бүтээгдэхүүн дунд нүүрс, зэсийн хөдөр баяжмалын экспортын хувь хэмжээ өссөн юм а. 2025 онд татврын хуулийг шинжлэх хүрээнд иргэд аж ахуйн нэгжүүдээс санал авсан тухайн саналуудыг тусган хуулийг батлвал гадаад худалдаа төсвийн орлогоос эхлээд тоон үзүүлэлтүүд эерэг гарах суурь болох юм а. Газар тариалангийн компани, барилгын компани, замын компани, уул уурхайн компани. Энэ улирлын онцлогоос нь хамааруулаад татврын хурааж авдаг юм системийг нэвтрүүлэх хэрэгтэй шүү дээ. Улирлын онцлогоос нь хамаараад санхүүгийн их үүсвэр дэмжлэг үзүүлдэг энэ хөлбөрийг өнөөдөр бий болгох хэрэгтэй байна. Гэхдээ бол манай аж ахуйн нэгж иргэд манай үнийг бол даваад гарцсан. Өндөр хийдэг баялгаа бүтээгээд шинэ онтойгоо золгож байна. Одоогийн энэ бодлого маань болохоор шинэ ажлын байр бий болохыг одоо хязгаарладаг. Дээр нь яагаад тэгэхээр маш өндөр юм татвар нийгмийн даатгал маань өөрөө шууд яаж байгаа гэхээр одоо нөгөө ажлын байр бий болгоход тэнтэй холбоотой хөдөлмөрийн орлого дээр бол 24-өөс 26% юм татвар ногдуулж байгаа бодлого болчиход байгаа. Одоо татврын багц бол боогоо тавьсан байх шүү дээ. Нэлээд юм хүлээлттэй бол харж исэн. Энэ хоёр хуулиар батлаад өгчих юм бол энэ чинь өөрөөсөө дахин юм сэргэлт үе гарч ирэх байхгүй. Төсвийн төлөвлөгтөө хэд өөдрөөр төсөөлдөг байдлаас 2025 онд холдож чадсан бол одоо аж ахуйн нэгжүүдэд дэмжсэн бодлого энэ онд өгүүлэгдэж байна.